Би ингээ гоё өдөө нөгөө нөгөө ханиад гоё гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь тэгээд үхэр ингээ хөдөр сууд аймар. Хөөе! Миний адуу хоолой олчлоо, та нар харсан уу? Үгүй дээ, бид нар ерөөсөө хараагүй шээ. Өө, одоо яах вэ? Ээ, за би тэгвэл мөрийг нь дагаад олъё. За, тэгвэл та олчоод надад хэлээрэй. Зогсож байгаарай. Энэ чинь гол гацсан биш үү дээ. Өө, тийм биш. За. Хөөе, хэдүүлээ бичээд олон гээд амлчихсан юм чинь энэ гол гаталчих уу? Тэгээ тэгээ. Өө, зулаа чи тэргоотой биш дээ. Тэгэхээр чи гол гаталж чадахгүй юм биш. Өө, би чи яаж гарах вэ? За, би чамайг гаргая. Би чамайг үүрчихье. Гол гаргах чинь ямар хэцүү юм бэ яа. Харин тийм ээ. Аймар хэцүү юм. Дээрээс нь том том чулуутай. Үгүй байж байгаарай. Энэ морины мөр вэ? Тийм биш. Энэ мөрийг ингээд дагаад явбал тэр хадны зам байгаа юм шүү. Тийм шүү. Тийм шүү. Үгүй энд аймар хаалганууд тэгээд бас хадтай юм биш. Тийм тийм ээ. Яаж гарах вэ? Харин ээ. Хөөе, хэдүүлээ энэ голоор нагаа хадууд дээр аятайхан шиг явах уу? Тэгэх үү? Тэгээ тэгээ. Тэгээ тэгээ. Энэ чинь аймар удахгүй шүү. Энэ хадаа. Энэ чинь бүр. Энэ олон адуунуудын чинь аль нь намайг ичих юм болов уу? Тий. Дөнгөж саяхан баасан юм шүү. Цааш явчих уу? Энэ чимаар мөн юм шүү. Тэр давхар адилхан биш. Тийм биш. Эгчийн морьтой яг адилхан байна. Тийм ээ. Хүүе. Тэгвэл хэдүүлээ эгчийн морийг олчихсон гэсэн юм шүү. Яа, ямар гоё юм бэ? Одоо хэдүүлээ харина штэ. Та нар энэ ямархан анзаарч байна уу? Бид нар ямар ямар гарчлаа. Харин тийм ээ штэ. Тийм ээ. Одоо яах вэ? Яаж харах вэ? Үй, хэдүүлээ тэгвэл төөрсөн юм шүү. Би ээж аавыгаа санана штэ. За. Бүгд л төөрсөн юм чинь саяны ирсэн замаараа буцаад явна шүү. Явъя л даа. Хэдүүлээ ийм замаар яваагүй үсттэй. Харин тийм. Тэр газар чинь нэг л хаалгатай тэгээд бас их хадтай байсан. Энэ ганцхан баахан хаднууд билээ. Өөр юу ч алга. Үгүй, тэнд нэг зам байна. Тэрийг дагаа явбал олдох байх аа. За. Тэр шүү дээ. Эцэст нь чирлээ. Морь оллоо. Ямар их сайхан. Харин тийм ээ. Эгчийнхээ морийг олсон уу? Олсон. Тэгээ хаана байгаа юм? Ее, тэндээ барьсан байж тээ.. Баярлалаа.